Тийм ээ, одоо бидний амьдрал чинь бол одоо маш их хувиралт гарсан шүү дээ, тийм ээ. Удаа болгон сайхан хоол идэл, өдөр болгон одоо жил цагаансар болж байгаа юм шиг их идэж, их ууж, их таргалаж, тийм ээ. Идэж байгаа хоол нь ч гэсэн маш их хувиралттай болсон. За тэгэл тоос өөхөн их, шихрэн их, тийм ээ. Маш найрлаг бүтэцтэй. Тэгээд одоо тэр дийлсүүл хоолч маш их байна. Ингэснээсээ бид нар яаж нэгвэл энерги нь ихтээд шимт хижээл нь дутагдж байна. Энийг их зөв ойлгох ёстой юм байна. Юугийг энерги гэдэг бол одоо бид нарын идэж байгаа хоолны доторх нэгэн зүйл нь л өндөр байна гэсэн үг. Шимт хижээл гэдэг бол 8 төрлийн их шимт хижээл гэж байна. За энэ дотор ч одоо олон төрөл багтана. Тэгээд энэ шимт хижээл гэдэг юм бол олон төрлөөс ирдэг юм а гэж ойлгох хэрэгтэй байгаа байхгүй юу? Одоо ингээд ингэснээс болоод одоо шимт хижээлийн тэнцвэр алдагдаж байна шүү дээ. Одоогийн байдалд бол хоол хэдий их тусмаа л тэр сайн биш харин зохистой шимт хижээлтэй байман сая хэрэгтэй болж байгаа байхгүй юу. За жишээлбэл витамин эрдэс бодис дутагдах юм уу тийм ээ. Олон зүйлийн одоо шимт хижээлийн тэнцвэрүүд хоорондоо тэнцвэргүй болж байгаа байхгүй. За дээрээс нь эргээд одоо яад юм гэхээр чинь нийгмийн дараас их хүнд байна тийм ээ. Одоо хүн хүний хоорондох одоо мөрцөн гэх юм уу энэ өрсөлдөөн гэх юм уу олон зүйл нь одоо их юу яаж байгаа байхгүй. Тэгээ дээрээс нь бас одоо сэтгэлийн дараас орж ирэхээ гадна бас тэрэгэн суун хөдөлгөөнд дургу. За гих зэргийн олон асуудлаас болоод яад юм гэхээр чинь за таргалж байна, илгэн нөөхөлж байна, цуснаа шихрэн өндөрдөж байна, цусны даралт нь өндөрдөж байна, цуснаа өөхлөг нь өндөрдөж байна. За тэгэл олон зүйлийн зүрх тарих цусан судснаа өвчин олж байна, тэр тулаа өвчин олж байна. Тэгэхээр ингээд олон зүйлийн юм өвчин олж байгаа байхгүй. Энэ өвчнүүдийг ерөнхийд нь юу гэж нэрлэж байгаа маа гэвэл баян эрхэм өвчин гэж нэрлэж байгаа юм. Энэ нь бол шууд бидний амьдралтай шууд холбогдолтой. Бидний амьдралын хэвшил даатгал өөрчлөлтөнтэй л холбогдолтой байгаа байхгүй юу. Тийм болохоор эдгээр өвчнийг олохгүй л гэвэл та эрүүл мэндийн тухай анхаарал тавь, эрүүл мэндийн тухайтай суралц. Тэгээд та эрүүл байхын чинь үндэс суурь бэрдэнэ. Энд олон зүйлийн шалтгаанууд байгаа л да. Би нэг хэдэн зүйлийг дурдъя гэж бодож байна. Юунаа өмнө бид нар амьдралаа одоо зохистой байлгах хэрэгтэй. Тийм ээ. Бидний одоогийн байдлаар бол одоо жаргал ихтэй тийм ээ. Биеийн хөдөлмөр багтаад хүн ч ерөөсөн залахгүй амтын чинь тэгэл жаргал ихтэй л улам залхуурал байна шүү дээ. Тэгэл энерги нэгтсэн л байгаа байхгүй юу. Хамгийн гол бидний хоолн дотор байгаа энергийн зүйлсүүд их байна. Тийм ээ. Тийм болохдоор бид нар юу яах ёстой байна гэвэл энерги хоол их тусмаа сайн биш болохоор бид нар хоолыг зохистой хоолж ил байх хэрэгтэй байгаа байхгүй юу. Тэгээд одоо нийгмийн хөгжилтийг дагаад ингээд сайхан хөгжөөд ирж байна, амьдралын төвчин сайн болж байна. Гэвч бидний үжил ухамсар харин сайн биш байгаа байхгүй. Яагаад гэвэл бид нар ер нь хүн бараг тийм одоо үеийн шиг ийм элбэг дэлбэг амьдралтай цаг үе маш бага байсан. Бидний энэ үйлчлэл хөгжил төвхөөс аваад үзэхэд бол одоо хятад ард улсаар аваад хэлэхэд бол одоо 90-70 оны өмнө бол дөнгөөр гидсэн борлуулж чадчихсан юун ийм бүх юм хангалттай хаана оцсон ч л идэх юм дүүрэн байдаг. Ийм цаг үе хавар байсан. Тийм болохоор хүний энэ цаанаасан хүний оюун ухаанаас бол идэх юм олдж ивэл илүү иддэг ийм мөрхөө хадгалах ийм зорилт юм уу ийм хүний тархинаа одоо шингэцсэн ийм юм байж байгаа байхгүй. Тийм болохоор бид нар өндөр хоол олдохдоор их идээд байна шүү дээ. Тэгээд өөрийн дуртайгаа илүү идээд байна шүү дээ. Шинэ хижээлийн тэнцвэрийг алдуулахгүй. За ингэхдээ бидний үжил ухамсар бас сайн болсож үцээгүй байна. Одоогийн бол авч хэлэх юм бол хоолыг яаж идэх ёстой гэдэг юм уу, ховдоглохгүй гэдэг юм уу, зохистой яаж тэнцвэр энэ үжил ухамсарын талд одоо хүрээгүй. Тиймээс бид нар яах ёстой? Эрүүл мэндийн тухайтай суралцах ёстой гэж бодож байна. Тэгээд одоогийн нийгмийн хүний одоо сэтгэлийн дараас өндрөө тийм ээ. Одоо ийм болохдоо одоо бидний биеийн дотод явагдаж байгаа сэтгэл санаа тайван амгалан болохдоо бидний дотоод бодисын солилцоонууд сайхан тэгш явагддаг байхгүй. Сэтгэл санаа тайван бос болох үед бидний дотоод үйл ажиллагаанууд хүртэл самуурлын байдалд орж байгаа юм. Энийн талд анхаарах хэрэгтэй. За тэгээд одоо бидний хоол ундын талаар аваад хэлэх юм бол бас өнгөрсөнтэй адил тийм сайхан байгааллаг биш ээ. Олон зүйлийн анхаарах асуудлууд бий. Адгалжил одоо энэ ногоогийг идэх үедээ адгалжил яаж угаах ёстой, яаж ус алдгал халуун усанд одоо нэг удаа тагнаад одоо ингэж үрээд авч явах, нэг услгаад авч явах ч юм уу. За иймэрхүү олон асуудлуудыг зөв ойлгож мэдэх хэрэгтэй байгаа юм. Гэхдээ улс энийг одоо засарч ил байна л дээ. Олон зүйлийн асуудлууд байгаа. Тийм ээ. Нөгөө талаараа хүн төрөлхөтний амнаас одоо 100 жилийн өмнөлтөл 35 нас байсан одоо бүр 100 муу хүрж штэ 80 маяг хүрж юм тий. Ингэхдээ чинь бас олон зүйлийн өвчнгүүд илэрж гарч ирж л байгаа байхгүй юу.
Тэгээд энэ дотор одоо хамгийн чухал юм л одоо энерги ихтсэн л байгаа. Энергийн гол эрэлтэн дээр бол эмчтэй хүний бие ч юм бол уурэг, өөх, чихэр, витамин, эрдэс, бодис, ус тийм ээ. Ийм 6 зүйлээс бүтдэг. За энэ 6 зүйлийн дотор нь бол 3 зүйл нь энергийг хангадаг. Нэг нь бол өөх дос, энийг мэдж байна. Амтны өөх тийм ээ. Ургамлын дос байж болно тийм ээ. Амтны дос байж болно. Дээрээс нь бол тэр гурил цагаан будаа гэдэг чинь бол шихрийн төрөл, нүүрс уснаа нэгдэл гэдэг. Энэ бол гол энергийг хангадаг юм. За дараад нь бол яг вэ манай идэж байгаа уургийн төрөл, бид нар уургийг зохих хэмжээнд заавал идэж явах хэрэгтэй. Хэтэрхтэр нь биеинд бас муу. За тэрийг дараад нь тайлбарлана л да. Ингээд энергийн ихтэй бол хүний амь насыг хурдуулдаг. Энерги зогстой байхад эрүүлэр урт насалдаг. Ийм болохдоор бид нар хоол хэдийлэх бол хэдийл сайн гэж ерөөсөн ойлгож болохгүй. Хоолн дотор байштай шим тэжээл нь энерги нь одоо тэнцүүхэн тийм ээ шим тэжээл нь тэнцүү ингүүл сая болно л доо. Бид нар одоогийн байдлаар авч хэлэх юм бол энерги нэх шим тэжээлийн тэнцвэр нь алдагдсан одоо олон зүйлийн шим тэжээл дутагдсан байгаа байхгүй юу. Ганц зүйл нь л өөдөө яваад байгаа юм. За ийм болохдоор одоо энэ уурэг, өөх, шихэр гэдэг юм уу, одоо витамин, эрдэс, бодис гэдэг юм уу, энэ зүйл зүйлүүдийг л сайхан тэнцүүхэн авч явах хэрэгтэй. Дээрээс нь одоо бид нар цэвэр агараас одоо хүчил төрөгч авж байгаа. Бидний хоолн дотор одоо нэг зүйлийн чухал юм байгаа байхгүй юу. Бидсэн замд ингэдэг ширхлэг ид. Энэ нь бол амтны гаралтай хоолоос биш ургамлын гаралтай хоолоос эрэлттэй байдаг. За ширхлэг идэн бол эзэн замыг цэвэрлж байдаг. Энэ нь бол юм одоо тэгвэл тэр бүдүүлэг хоол хүнс гэж байна шүү дээ. Юугийн бүдүүлэг хоол хүнс гэж хэлж байгаа юм бол бүдүүлэг хоол хүнс чинь хальстай будаа тэр хар талхаж гэдэг юм уу тэр замбай гурилж гэдэг юм уу тэр ногоо жимс гэдэг юм уу төмөс гэдэг юм уу энэ дотор байгаа нэг модлог зүйлийн бодис хүний биеийн шингэдэг бодисыг л бүдүүлэг хоол ширхлэг идтэй ширхлэг ид уулсан бүдүүлэг хоол хүнс гэж хэлж байгаа. За энэс хожимд би бас бүдүүлэг хоол хүнс гэж яригдах байхаа ер нь бол тэгээд ингээд хэлэхдээ зэрэг ойлгох хэрэгтэй байхгүй. Тэгээд бидний одоогийн иж байгаа хоол чинь яаж байгаа юм гэхээр энергиэр их өндөр байгаа. Энерги гэдэг нь бол одоо би сая ярьсан тэр энерги гаргадаг бодисууд. Энэ бол шим тэжээлийн зөвхөн нэг л төрөлд орж байгаа байхгүй. Маш олон шим тэжээл байгаа. За ийм болохдоор одоо бид нар бол одоо энэ шим тэжээлийн талд маш анхаарах хэрэгтэй, тэнцвэн байх. Энэ шинжлэх ухаантангууд одоо энэ энерги хязгаарласан юм дуршилтууд хийсэн байна л дээ. Дуршилтаараа дамжаад бол одоо маш та одоо өрт орхой, хулган, туулай, нохой, муур зэрэг олон амьтанд одоо тэр бас сармагчнд хийсэн байгаа. Энэ амьтнуудын одоо энергийн хэмжээг нь багасуулад тэгээ зохистой орчин ах үед ингээд одоо зохистой хөдөлгөөн хийсэн үед одоо энэ амьтнуудын амь нас бол эрс уртдсан байгаа байхгүй юу. Тэгээд энергийн хэмжээ багасгахдаар одоо амь нас уртдгаа гэсэн ийм одоо шинжлэх ухааны судалгаа хийгээд үр дүнд хүрсэн байл дээ. Тэгээ хүн бод дээр авч хэлбэл бас туршилт хийсэн зүйлс олон байгаа. Хүний бие гэдэг бол маш ухаалаг тийм маш том зохион байгуулалттай юм бүрэн зохицол доо. Энэ хүний тархинд аваад хэлэх юм бол яадаг юм гэхээр энэ энергийн хэмжээгээ хасангуут нь одоо хүний биед л ч юм бол ер нь бол тарих тэгээ тарих бол хамгийн том сэтгэхүй тийм ээ хамгийн их чийжлэх тогтоох чадвартай ой тогтоолттой газар. Гэвч бол хүний биеийн эд эс бүгдөө зохих хэмжээний юм ой тогтоолттой байдаг байхгүй. Энергийн хэмжээ багасаад эхлэнгүүч уурга тарихаасаа эхлээд одоо эд эс хүртлээ яанааг бол энергийн хэмжээ одоо багасж байна гэж ойлголт байгаа. Тэр ой тогтоолт болгоод одоо удахгүй баг юу ирнэ гэвэл өсгөлэн иж магадгүй гэд зарлиг буугаад өөрснөөгөө хувиралт үүсгээд одоо эд бодисын солилцоогийг одоо энэ шинэ хуучнаас солилцоогийг аажимхын явуулах хөгшрөлтийг удаашруулах ийм үйлдэл гарч ийн гэж байгаа байхгүй. Ингэснээр одоо энергийг хязгаарлахтаар амь нас уртж байна гэж. Шинжлэх ухаантуудын хамгийн сүүлийн баталгаагаар нь бол хэрвээ бидний одоогийн иж байгаа энергийн хэмжээгийг 130% л хасахад харин шим тэжээлийг асна гэсэн үг шүү. Энэ бол өөх тос болоод одоо гурил цагаан будаа юм уу уургийн хэмжээгийг зохистой тохируулна гэсэн үг. Ийм үед тэгээд зохистой хөдөлгөөнтэй байх үед сая бидний амь насыг 30% уртгаж болно гэж байгаа байхгүй. Тэгвэл бид нар одоо яг үгүй 2 аяга цагаан будаа идэх юм уу 1 аяга цагаан будаа идэх гэсэн бол тэрнийхэн 30%-ийг л асах хэрэгтэй удаа болгоно хоолндор. Ингүүл та эрүүлэр урт наслах тийм ээ бие чинь одоо эрүүл байх энэ үндэсэнд бол танд батлагдаж өгнө гэж ойлгогдож байгаа юм. Тийм болохоор бид нар их идэх юм болё. Цогцтой хооллё тийм ээ. Тийм ээ заавал хүний энэ ходоод шиг сонирн байдаг байхгүй юу. Та
том аягаар идээлвэвэл таны одоо тэр том аягандаа л зогсцсон байдаг. Та бага аягаар идээлвэвэл таны одоо чинь агшаал тэр бага аягандаа л зогсцсон байдаг. Тиймээс аягаан өөрчлөгдөл бидний эрүүл амьдралд одоо нэг зүйлийн хэмийг заагаал гэдэг байхгүй юу. Тэгэд одоо энэ нь бол шинжлэх ухааны бас нэг туршилт байна л да. Энэ 100 одоо ийм мичийг хоёр бүлэг мичнээ одоо 100 мичинд нь бол одоо чөлөөтэй хоол идэвлээд одоо зураар нь байлгаад бас нэг 100-д нь бол одоо 7-8% цатгаал ингээл одоо хоёр зэрэгээр тижээхэд бол ерөөсөн нэг хэсэг хугацаа дөрснөө дараа л одоо нөгөө дураараа идэж цадад дураараа иддэг юунууд мичнүүдийн бол 150 нь бол орхно ингээд гүү болчихно гэж байна. Гэвч тэр баг шиг идээд 7-8% цадчихсан 130 насчлаа гэсэн үг. Энэ мичнүүд бол харин цаваас эргэлэн урт насалж ерөөсөө өвдөхгүй байна гэж байгаа юм. Нэгэн ч хөхгүй байна гэж. Энэ юугийг харуулж байна гэвэл энэ энерги гэж юм хоол гэж юмыг зохистой байлгах бол хүний амь насыг уртах, амтны амь насыг уртгаж болдгоо гэдгийг харуулж байгаа юм. За энд бас нэг хийсэн туршилтыг байна л дээ. Тэрийг би хэлье гэж бодож байна. За бас л мөн адилхан туршилт хулганаар хийсэн байгаа юм. Бас нэг хэсгийг нь одоо чөлөөтэй дураар нь идүүлнэ. Нэг хэсгийг нь бол 7% хөдөлж байгаа. 7% хөдөлж байгаа л яхад бол хулганы амнаас бол ерөөсөн 3 жил байдаг гэж байгаа байхгүй. Энэ туршилт хийхдээ амархан. 3 жилийн дотор гэхэд нөгөө дураараа байсан хулганууд бараг цугаараа өгсөн гэж байгаа. Наад хулганууд ч юм бол харин амьд байна гэж байгаа байхгүй. Тэгээд энэ навсаар ингээд хөөгөөд бодоод үзэхдээ бол ерөөсөн хулганы амнаас 3 жилээр бодохдоор бол нөгөө хулганууд бол 70-80 хүрээл өгөх гэж байна. Наад хулганууд ч мөр харин 100-аас дээш зарим нь бүр 200 хүртэл насалсан байна гэж байгаа. Ийм болохоор л одоо бид нар энэ талаар одоо ойлгох хэрэгтэй байгаа байхгүй. Иймээс бол энерги болоо хөдөлгөөн хоёр бол хүний эрүүл мэндэд их чухал нөлөө үзүүлдэг юм байна. За тэгээд одоо энэ яг бодисын солилцооны талаас аваад хэлэх юм бол одоо хүний биеийн дотор бол одоо бидний идээд уусан хоолууд юм байна штэ. Эзэн замаар ороод шингээд шимт хижээл болоод бид нарт ашиглагдана. Түүний дагууд үйлдвэр явагдаж байгаа. Хүний бие чинь их том хэмжээний химигийн үйлдвэр гэж байна шүү дээ. За энэ үйлдвэр явагдаж байгаа болохоор хаягдл бодис гарна уу? Заанаа бохор бодис гарна. За би эдсэн замд одоо их удаан байхдаар тэр нэн илүү амтны гаралтай хоол бол одоо ширхлэг байхдаагаас эдсэн замд удаддаг. Удуул дотроос яа нэг илж ирж муудаад юу үснэг бол хорт бодис үүсдэг. За энэ хорт бодис химигийн уруул явж байгаа гэсэн үг. За энэ хорт бодисууд. За тэгвэл гаднаас бид нар аваж орж ирсэн хорт бодисууд. Тэр хэрвээ ширхлэгтэй хурдан гараа явуул зарим шингэхгүйгээр ингээл гарч штэ. За гаднаас орж ирсэн. За тэгэх зэргийн олон шалтгаанаас болоод бидний биеийн дотор бол юу юм бол олон зүйлийн юм юу өсөж байгаа байхгүй юу. Энэ хаягдмал бодисууд үлдэж байгаа байхгүй юу. Зарим нь бид нар шээгээ гаргах ёстой байсан, зарим нь бид нар өтгнөөрөө гаргах ёстой байсан, зарим нь бид нар хөлсөөрөө гаргах ёстой байсан. Гэх зэргийн юмнууд ч гарахгүй байгаа байхгүй. Нэн онцгойлон бид нар одоо амтны гаралтай хоол хүнс тийм ээ, өндөр уургатай, өндөр шихэртэй, өндөр уургатай, өндөр өөхтэй тийм ээ, дээрэс нь нарийн хоол хүнсүүд тийм ээ. Одоо тэр бүдүүн ширхлэггүйгээр ясан цагаан гурал айл ох сайн цагаан гурал айл ох сайн цагаан будаа тэр чинь бол одоо өнгөрсөн өлссөн үед л одоо бид нар одоо цагаан будаа цагаан гурал олдохгүй байсан үед цагаан будаа цагаан гурал сайн гэдээ бидний тархин дотор шингээд орсон тэрийг л идэх гээд байдаг байхгүй юу. Бид нар яахтараа энэ байгалаас заяасан тэр олон зүйлийн сайхан эрдэн шиш байд юм уу, нарийн будаа байдаг юм уу тийм ээ. Сагдын гудаар байт юм уу? Эдгээр чинь бас шимтгижэл маш сайтай мөртөөсөн хүний эрүүл мэнд дуртай. Тэгэхээр бид нар тэр цагаанлуунд шунаад байгаа байхгүй юу? Тэр чинь тэр бол буруу юм байгаа. Тэр чинь одоо өнгөрөөгөө олдохгүй үедээ эрдэнэ байснаас одоо авч хэлэх юм бол хор болж байгаа байхгүй юу? За энийг тэгэхээр бид нар тохиомжийн харьцалтай байх ёстой л дээ. За тэрийг би дараад нь ярина гэж би бодож байна. За ингээд эдгээр нарийнлаг юмнууд чинь гидсэн замд ороод ингээд шингэхгүй удасаар байгаад яагаад гэвэл эргээд нэг бол гидсэн замд хортогдоор эргээд нөгөө үүссэн хорчийн биеинд ингээд шингэж байгаа юм. За биеийн дотор очоод эсэнд очоод одоо үйлдвэр явагдаад ингээд гарч ирсэн хаягдмал үзүү чинь бас гадагшлах нь удагшилж байгаа байхгүй юу. Гих зэрэгээс болоод одоо бид нарын биеийн дотор их хэмжээний бөөрнөө дараас их өндрүүлж яана. Илгэнээ одоо илгчин одоо том химигийн үйлдвэр илгэнд одоо ажиллах ихийг нөлөөлж яана. Ингэснээрээ одоо бидний хөгшрөлтийг төрөсгөөж энэ амархан өвчин олгож байгаа байхгүй юу. Энэнийг би нэг жишээлээд аваад хэлвэл юм шүү дээ. Хүний бие бол одоо ер нь усаас бүтсэн гэж хэлж болно л доо. Тэр 70% хүүхдүүд бол 80% хүртэл 90% хүртэл ус байгаа байхгүй юу. Бидний эд эсгдэг чинь усан дотор хөвжөө явж байгаа байхгүй. Тийм болохоор одоо нэг сайхан цэнгийг тунгалаг нуураар аваад хэлэх юм бол тэр дотор загас зарайхнууд нэгээд амьдарч байгаатай адил бидний эс ингээд амьдарч байгаа байхгүй. Хэрвээ одоо энэ үйлдвэрээс гарсан тэр муу хог усыг ингээд юу руу хөвчвөл яг загсан өвсөн нөхөөл загсан одоо
өхөн шүү дээ, тийм ээ. Ургамлын чүхнэ амьд өцүүд нөхөж байгаа байхгүй. Тиймээс бид нар биеийн дотроо энэ их том химийн үйлдвэр дотор юу нэг их хэмжээний ийм бодисууд үүсэж байгаа байхгүй. Энийг цаг тухайд нь цэвэрлж гадагшлуулж явах чухалтай байгаа байхгүй. Тийм болохдоор бид нар ямар нэг бол гадагшлуулахыг сайн болгох хэрэгтэй. Хоёр бол гаднаас орж байгаа тэр бодиснуудын хэмжээг битгий хэтрүүлээ. Их хэмжээний мах бид нар лавтай хор ачирна. Тийм ээ. Хайр хэтрүүл хорсол, хоол хэтрүүл хор гэж байгаа байхгүй. Тийм болохоор бид нар тэр ховдголж иддэг, их шунж иддэг. Яг удаа сайхан амттай хоол идэх бол хүний жаргал шүү дээ. Тийм болохоор бид нар бол яа гэвэл удаахан ажиллаад идэхээр тэр сайхан юмыг амтрахдаг. Хурдан идэх чинь амтын мэдгүйгээр эзрүүч нь их хэмжээний төгжиж байгаа байхгүй. Энэ бол зөвхөн бидний амьдрах хөвшил дадгал, бидний буруу ойлголт, буруу сурсан олон зүйл нэх буруутай байгаа байхгүй. Тиймээс бид нар заавал энийг сайхан шинжлэх ухааны үндэслэлтэйгээр амьдрахыг зөв. Бид нар сайхан удаан ажиллаа идэх тэр чинь тэр сайхан хоолны амтыг мэдэрчдэг, тэр сайхан шимт хижээлийг авчдаг байдаг. Тэгэл ховдгол хам задгаал орвол тэгэл өнгөрөө шүү дээ. За ийм тал олон талд анхаарах байх л да. Тэгвэл хүн урт насалж удаан жарахын үндэс суурь бэртнөө гэж би бодож байна да.